Та сайн мэсэн үү? Та бүхэнд англи хэлний аяц зүйн дуудлагын талаар цорол хичээлүүд хүргэж байгаа хэлээ. За өнөөдөр хичээлээр англи хэлний TH үсгийн нийлэмжийг хэрхэн зөв дуудах талаар хичээл авах гэж байна. Тэгэхээр монгол хэлэнд бол байдаггүй авиан дуудлагыг зөв дууд сурах нь маш чухал байдаг. Тэгэхээр энэ нь ямар үүрэгтэй вэ гэхээр таныг бусын яриаг ойлгох, мөн өөрийнхөө утга санааг одоо ойлгомжтой илэрхийлэхэд таныг ойлгоход маш чухал үүрэгтэй, бусд хүн ойлгоход маш чухал үүрэгтэй. За тэгэхээр бүгдээрээ самбарлуу харцгаая. За TH болохоор хоёр янз H үсгийн нийлэмж нь хоёр янзаар дуудагддаг. За эхний дуудлага нь бол босоо өө гонцгоо өө үсэг шиг юм авиан тэмдэглэгээ байгаа. Авиан зүүн тэмдэглэгээ байгаа. За дараагийнх нь болохоор энэ нэг Д үсэг шиг гэхдээ налуу юм тэмдэглэгээ байгаа. За энэ хоёр ямар ялгаатай вэ гэхээр эхний TH нь болохоор энэ доор зургаар үзүүлсэн байгаа. Ийшээ хараарай. За энэ дээр болохоор хөх өнгөөр болохоор дээд үүдэн шүд бас мөн доод үүдэн шүдийг дүрслэн байгаа. За улаан нь болохоор хэл. Тэгэхээр тээч альч 1 2 энэ альч дуудлагыг хэлэхэд таны хэл бол 2 үүдэн шүдний завсраар 2 мм орчим цохиж ах хэвстэй. Тэ? За эхний энэ ялгаа нь болохоор эхний авины яг юуст дуудах тухай гэхээр хий гарцгаа зөөлөн дуудагддаг. Хальт сонсгоо бол ис үсгтэй нэлээ ойрцоо дуудагч байгаа. За хоёрдугаар нь болохоор чанга дуудлахтай. Тэ. За д үсгтэй нэлээ ойрцоо илэгдэв. За жишээн дээр бүгдээрээ харцгаая. Эхнийх нь 30. Тэ? 30. За Америкчууд бол хурдан хэлэхээр 30 гэдэг. 30. За тэгэхээр та 30 гэдэг үгийг dirty гэд нөгөө th-ийг хэлэхдээ хэлцэн одоо хоёр үдэн шүдний завсар цохохгүйгээр хэлэх юм бол бохир заwaan гэдэг үгтэй яг адилхан сонсогддог. Тэгэхээр энэ үгээ зөв дууж сурах нь таныг одоо зөв ойлгоход маш чухал үүрэгтэй. За хоёр дахь үг нь thunder. Thunder. За хоёр дахь жишээг харцгаая. There, clothing. Эхнийх нь гэд хий гарч ирсэн бол хоёр дахь нь гэд дэ үсэг шиг хэлэгдэв. За бүгдээрээ жишээ харцгаая. За тэгэхээр эхний жишээ маань TH авины эхний дуудлага буюу гэсэн дуудлага үгийн эхэнд орсон байдлаар унсцгаая. Thank, sick, thief, 3000, Thursday, 38, thunderstorm. За үгийн дунд орсон байдлаар жишээнүүд нь athlete, author, nothing, toothache, wealthy, everything, worthwhile. За үгийн адагт орсон байдлаар жишээнүүд нь bath, earth, teeth, cloth, knees, mouth, youth, faith, underneath. За өгүүлбэрт орсон байдлаар бүгдээрээ жишээ харцгаая. He thanked the wealthy author on Thursday for the third time. The athlete ran 3,000 meters to the north. There's nothing worthwhile in a thunderstorm. I think the thin thief ran north with the cloth underneath his arm. За, TH дуудлагын хоёр дахь одоо дуудлага буюу дуудлага үгийн эхэнд орсон байдлаар бүгдээрээ жишээ харцгаая. That, there, then, they'd, this, those, themselves, therefore. Mother, breathing, clothing, feather, rather, soothing, weather, worthy. За, өгүүлбэрт орсон байдлаар жишээ байна. Their mother was gathering the clothes together. They'd rather gather those berries with their mother. There's their brother together with their father. Therefore, they'd rather go together. За, энэ хоёр одоо TH-ийн дуудлага маань хоёр янзаар дуудагддаг авиа нийлж орсон жишээг үзцгээе. There's the wealthy author whose brother has toothache. The weather from the north on Thursday is soothing. They have nothing other than each other, the weather, and their youth. Those 38
thieves were brothers. They'd rather have a bath with their clothing on. 자, 그래서 티브진 아, 니심진 2안지 дуудлагыг өнөөдөр бүгдээрээ үзлээ. 그래서 티브 니심진 дуудлагыг альч янзаар нь уншсан таны хэл заавал одоо 2 шүдний завсар одоо 2 мм орчим гарч ирж байх ёстой. Тэгж байх зөв дуудагдана гэдгийг та бүхэн анхаарах хэрэгтэй. За цаашд манай дуудлагын талаар цуурлах хичээлүүд муу англи хэл бидэн сурах талаар зөвлөгөөнүүдийг та үзгээ хүсвэл манай LC English уламжлалт аргаас татгалзъя. Пэйж хуудсан лайк дарж нэгдээд хичээлүүдийг үзэх боломжтой. За энэ удаагийн хичээл энэ хүрээд өндөрлөж байна. Та бүхэн анхаарал тавьсанд баярлалаа.